APB-ийн давтамж хөрөгчүүдийг ашиглан цахилгаан хөдөлгүүрийг ухаалгаар удирдсанаар үлэм чимжээний эрчим хүчний хэмнэлтийг бий болгож, байгаль өвчнөд үзүүлэх хорт нөлөөг бодитоор бууруулж байна. Дэлхийн эрчим хүчний эрэлт хэрэгцээ улам өснө нэмэгцээр байгаа өнөө үед бид ямар нэгэн ухаалаг алхмуудыг хийхгүй бол байгаль өвчнөд засагдах хортлын ялгарал нэмэгцээр л байх болно. Дэлхийд нийт үйлдвэрлэсэн цахилгаан эрчим хүчний 40% нүүрснээс гаргаж авдаг бөгөөд нийт цахилгааны дийлэнх хувийг үйлдвэрлэж хан газрууд хэргэлдэг юм. Цахилгаан эрчим хүчний 30% зөвхөн цахилгаан хөдөлгүүрт зарцуулдаг. Цахилгаан хөдөлгүүрийн ухаалаг удирдлагын хэлбэр болох давтамж хөргөгчийг ашигласнаар энэхүү өндөр цахилгааны зарцуулалтыг мэдэгдэхүйц багасхаас гадна ашиг орлого нэмэгдүүлж байгаль ялрах хортын хэмжээг бодитоор багасгах чадна. Давтамж хөргөгч нь цахилгаан хөдөлгүүрийн хурдыг өөрчилснөөр эрчим хүчний хэрэглээг 30-50%, онцгой тохиолдолд 90% хүртэл бууруулах боломжтой. Жишээ нь, ихэнх нас уус байх ёстой хэмжээнээсээ том буюу жилд хор тохиолдох хамгийн их ачаалт зориулан сонгогдсон байдаг. Урсгал буюу зарцуулалтыг механик хаалтаар хаадаг тохиолдолд цахилгаан хөдөлгүүр хэвийн хурдаар ажилладаг бөгөөд эрчим хүчийг хэмнэх боломжийг олгодоггүй. ABB-ийн давтамж хөргөгчээр зарцуулалтыг үлдэрдэж, хурдыг 50% бууруулахад зарцуулах эрчим хүчний хэмжээ 87%-аар буурч байна. Давтамж хөргөгч хэрэгжилсний ач холбогдлууд. Эрчим хүчийг хэмнэн, процессыг үлдэрдэж, бүтээгдэхүүний чанар сайжирч, гологдол бага гарна. Хөдөлгүүрийн бүрэн хамгаалт болж өгнө. Тонгт хөрөмжийг зөөлөн асааж, зогсоосноор элэгдэл, гинтэл буурч, ашиглалтын зардал багасна. Дуу чимээ багасна. Үйлдвэрлэлийн үйл ажиллагаа сайжирснаар байгалийн нөөцийг хэмнэнэ. Хөдөлгүүрийн тоормслох үед үүссэн энергиэс эрчим хүчийг үйлдвэрлэх, буцааж сүлжээнд нийлүүлэх боломжтой. Цахилгаан хөдөлгүүр болон давтамж хөргөгчийн худалдан авах өртгөн эдгээр тоног төхөөрөмжийн нийт ашиглалтын хугацааны туршид зарцуулах цахилгаан эрчим хүчний зардалтай харьцуулахад маш бага хувийг эзэлдэг. ABB-ийн давтамж хөргөгч үйлдвэрлэлд нэвтрснээс хойш сүүлийн 40 жилийн хугацаанд үйлдвэрлэлийн салбарт сая сая тоо ширхгээр суурилагдсан байна. Сүүлийн 20 гаруй жилийн хугацаанд ABB-ийн давтамж хөргөгчийг Монголын эрчим хүчний салбарын дулааны цахилгаан станц 2, 3, 4, Эрдэнэт Дархан болон Ухаан хотын цахилгаан станц Улаанбаатар болон Дархны дулааны шугамсүлжээ, ус суугийн удирдах газар, цэвэрлэх байгууламж, орон сууц нийтийн аж ахуйн удирдах газар, уулуурхан салбарын аж ахуйн нэгжүүд болох оюу толгой төсөл, Эрдэнтийн баяжуулах үйлдвэр, Монголын алт корпорацийн төслүүд, ажит ихт анод катодын зэсийн үйлдвэр, Хөнгөн хүнсний үйлдвэрлэлийн салбарын АПУ, Витафит, Говь гихмит аж ахуйн нэгжүүдэд өргөнөөр ашиглагдж байна. Эрдэнэт үйлдвэрийн баяжуулах фабрикийн 2 дугаар очир дээр ABB-ийн цахилгаан тоног төхөөрөмжүүд тавигдсан. Эдгээр цахилгаан хөдөлгөөрөөр давтамж хөрөгчдөд нам хүртний шийдвүүд нь 17 жил одоо хэвийн найдвартай сайн ажиллаж байна. Манай ажлыг бол бүрэн хангаж байгаа. ABB-ийн давтамж хөрөгч ашигласнаар станцын одоо найдвартай ажиллагаа сайжирсан байгаа. Эрчим хүчний хэмнэлт гарч ашиглалтын зардал буурсан. Ашиглалтын усад ашиглахад хялбар болсон байгаа. За, Дархны дулааны цахилгаан станц 2014 оноос эхлээ ABB-ийн тоноглолуудыг тавьж эхэлсэн. За, нийтдээ дунд чадлын 5 хөдөлгүүрт 160-250 киловаттын 5 хөдөлгүүрт давтамж хөргөж ашиглаж байна. Энэ одоо бидний автоматжуулалтын процессыг нэгдүгээр өнгөөчлөж өгч байна. Хоёрдугаар хамгийн гол нь эрчим хүчний хэмнэлт гэдэг жинхэнэ одоо утгаар нь хэмнэлт гарч байна. 250 киловаттын хөдөлгөөнтэй тавьсан давтамж хөргөгч маань одоо бидний шаардлагыг одоо хангаад найдвартай ажиллаж байна. Ус удирдах газрын харьяа төвсөрөх боломжийн итгэлтэйгийн нос ус станц дээр ABB-ийн 250 киловаттын давтамж хөргөгч суурилагдаад 9 сар гарсан болж байна. За, энэ давтамж хөргөгч маань найдвартай ажиллагаа өндөртэй, ашиглалтын зардал багатай, эрчим хүчний хэмнэлт өндөртэй, ашиглахад хялбар ийм давтамж хөргөгч байгаа маа. А, манайх өөрөө хувьсах хэрэглээтэй учраас эрчим хүчний хэмнэлт өндөр гарч байгаа маа. Жишээлбэл 250 киловатт зөвхөн нэг хөдөлгүүр 3 сарын хугацаанд 142459 киловатт цаг эрчим хүч буюу 18 сая төгрөг хэмнэлсэн бол ийм 5 хөдөлгүүртэй дундаж аж ахуй нэгж жилдээ 360 сая төгрөгийг зөвхөн эрчим хүчнийхэн зардлаас хэмнэхээр байна.
Тэгэхээр ABB-ийн давтан чуврагч ашиглан танай байгууллагад хэрхэн цахилгаан эрчим хүчний хэмнэлтийг авчирч болох вэ?